За, hi guys. Өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ deathmatch дээр бүх буугаар тоглодог бичлэг хийх байгаа. За, тэгээ юу гэсэн 400 sub хүрэх болтол хичээлээ. 400 sub хүрвэл ер нь бол яаж ч магадгүй special ч орчиж магадгүй. За тэгээ юу гэсэн enjoy to video. За, юу гэсэн эхний буу G2. За, алнаа тэг. За, өгтүүш. За, дахиад хүн гарч ирэхийг хүлээе. За, тэд хоёроос оо би бүр ондгүй. Өө бүр тэрсөө. За, энийг алан даа. Аа, за за энийг бол ална штэ. Алахгүй бол бэкон. За за. За USP за алсан P350 хурдан хурдан явмаа. За, P350-аар алсан. За юу P350-аар алъя. За, манай хүн гарч байгаа юм байна. За, бай хаана байна? Байна уу? Алъя. Ална. Хүү оноорой. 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 Йоо, за алсан. За амтаж аллаа. А? За Tech 9 а үгүй дуваал. Дуваалаар ална. За nice Tech 9. Tech 8 бол ална штэ. Би бол алдсан байгаа. За дахиад өө дахиад хоёр унгац. За 5 7. 5 7 гална да. 5 7 эй суман тусч. Э ихтэй хугацаа тусч. Одоо бол deagle. Яа. За deagle нэг дарнаа. Би ихтэй хайдаа шүршээд идэм аа. Дарнаа ээ. Ингээл яадаг хөөг. За одоо яг дарна дарна дарна. Өө nice. Дээрээ дарсангүй. За дарсан гэд бодчих. Тэгээ эхнийхаараа тэр хэмжээ дарсан мэт тий. За алсан Макаров хоёр дахь kill байна. 3 дахь kill байна. За дөрвөө хий. Аа дөрөв бол байхгүй байна. <coughs> За амп UMP хийж явах лүү. За ална да. Гэтэ миний хийлээсээ булаачлаа. Энийг алъя. Үгүй. Йоо за алсаас. За дараагийн буу гэхээр хугацаа дууссан. Йоо. За MP5 нөө гацаж байна. За MP5 ална. За алсан. Алсан. Хоёр дахь kill. За 3 байсангүй. За MP7 Stat rank би хэдэн kill хийчихсэн. 68. За бас гайгүй. Нэг аваад удаагүй. Гэтэ би бас MP7 тоглолтын. За MP7 ална. За нэг дэх kill амжилттай. Хоёр дахь kill амжилттай. За За Akimbo. Akimbo юу зээ? За орсонгүй. Нөө за алсан. За пир. За пир гудралт бол яваагүй. Алсан. Финфал. Финфалаар алъя. Өө. Финфал дээр буугаа авч юмцсангүй. Алъя. За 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 за. За одоо дараагийн map. За. За шууд эхний kill амжилттай. За вал. За вал гүйцэтгсэн. За хугацаа дууссан. Дээр байгаа. За. За M4 M4 бүдүүн M янз янзын юм шүү дээ. За өө за ямар гоё алчваа. За нарийн M ална да. Юу гацалт үүсгэж байна. За за би доороос нэмэлт буу хэрэгтэй. За АК Акр гэдэг. За АК-гаар бол алнаа. Энэ чинь юу вэ? За АК 12 нөө. Йоо юу. Хөлөө. За АК 12-аар ална да. Уул нь алдаа. Алнаа. Ээ за алсан. За. Үгүй юу. Йоо, за 3 дахь kill. Йоо, man guy. За M16 CT талын нарийн юм доор байдаг буу талын 3 kill. За nice. 3 kill. За shotgun. Чи ямар нэртэй shotgun блэ? За мэдэхгүй. Аа, тэр баг үхээсээ за зогсонгүй. GG. За энэ shotgun-оор бол хүн алах хэрэгтэй байна. Өө, үхээрэй. Үүш. За shotgun-аас холын зай муу л даа. За тэрийг бол ална. Өө, арайчт. Юу алах вэ? За энийг алъя, алъя, алъя. За nice. За дахиад shotgun-ы kill байна уу? За байсангүй. За дараачийн shotgun нэлээ урт харагдаж байна. Энийг алъя. Nice. За гурав дахь shotgun. За алсан. За алсан. За M40. Би ч одоо M40-ээр онохгүй бол алалтандаа. Өө, онцсон. Яаж алсангүй. Энэ он тарих онжиж албал бол даа. Тэ. Алъя. Оноё. Үгүй оноё. Үш. Оноё. Үш. Оо за би болохгүй юм наа. Одоо алдаг да юу. За маллаар. За маллаар тэр гудрал явагдана, би маллаар далж чадахгүй. Тэ. Би маллаар дал нэг ч юм авч чадаж байгаагүй. Тэ. За алъя төхөө. Ээ, тэр ингэдэг байхгүй. Ингээд идэх байхгүй. Маллаар чи хог юм барьж байгаа. Йоо, нэг онцоо. Өө бүр. Йоо. Маллаар да нэг алж идэх үү? Гуйж. Үгүй алчаа. Хүүш. Өө за бойл. За яг бах. Маллаар дээр яаж жагаад ална. Аа, ингээд идэх. Яах вэ? Оо бойл. Өө тэрсэн тэрсэн. За дараагийн. Оо за боллоо. Хасах 92. За маллаар дээр би алахгүй бараг дараагийн бүр орж чадахгүй шүү дээ. За маллаар дээр нэг free kill авъя да. За нэг free kill. Өө тэжээ нэг free kill байна. Яа алсангүй. Өө дахиад free kill. Тарих. Өө за nice. Өө хугацаанд тусч. За газ үхчих. Алаарай. Алаарай. За nice. За дараагийн боо M110. Энэ чи бас гоё буу штэ бас. За тэрийг алъя. За даасаа. За оп. За last. Үү онооч. Үүш. Оо за байл. Оо за. Үү юу. За би оп авахгүй. Тийм. Би оп авахгүй. Ономоор байна. Йоо за алсаас. Алъя. За алсан. За бичлэг энэ хүрээд дууслаа. Та нар тэгээд яг edit муу ч гэсэн та нар нэг ийм гоё бас гайгүй бичлэг үзчихэд like болон sub аа дарахгүй байвал те. Би бас нэг жоохон сонирхох гээд байгаа шүү. За тэгээ ер нь бол 400 sub хүрэх төгчлээ. 400 sub хүрвэл ер нь бол за бараг л нэг special орно. За тэгээ дараагийн бичлэгээр уулзцгаая. За bye.